Хүүхэд бол ирээдүй. Ирээдүгөө хайрлан хамгаалж, сайн сайханд хөтлөх нь бидний үүрэг. Хүүхдийг хайрлаж хамгаалж, эрсдлээс урьдчилан сэргийлэх ёстой. Ингийн тулд эрүүл аюулгүй орчинг бүрдүүлэх, хууль эрх зүйн орчинг сайжруулах, эцэг их асран хамгаалагч, багш сурган хүмүүжүүлэгчийн хараа хяналтыг сайжруулах гэх мэт олон зүйл шаардлагатай байдаг. Гэхдээ хамгийн чухал нь хүүхдийг зөв хүн болгож төлөвшүүлж хүмүүжүүлэх нь энэ бүх эрсдэл аюулаас урьдчилан сэргийлэх гол зүйл нь болдог юм. Өвөрхангай аймгийн хувьд хүүхдийн хөгжил оролцоонд ихээхэн анхаарч хүүхдэд чиглэсэн хөгжлийн олон үйл ажиллагааг зохион байгуулдаг аймгийн нэг юм а. Аймгийн удирдлагуудаас гадна хүүхдэд чиглэсэн төрийн бодлогыг аймгийн засаг даргын дэргэдэх гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар нь хэрэгжүүлэн ажиллаж байна. Манай газар нь хүүхэд гэр бүлийн хөгжлийн хэлтс нэртэйгээр үйл ажиллагаа явуулж байгаад 2016 оны засгийн газрын 9-р дахь толоор гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар нэртэйгээр одоо үйл ажиллагаа явуулж байна. Манай газар нь одоогоор 21 хүний бүрэлдэхүүнтэй захиргаа аж ахуйн алба, гэр бүл хүүхэд залуучуудын алба, залуучуудын хөгжлийн төв гэсэн 3 нэгжтэйгээр бол үйл ажиллагаагаа аймгийн хэмжээнд бол явуулж байгаа. Мөн одоо 19 суманд асуудал хариуцсан мэргэжлэнтэй нийтдээ бол аймгийн хэмжээнд 40 хүний бүрэлдэхүүнтэйгээр одоо төрөөс гэр бүл хүүхэд залуучуудын чиглэлээр хэрэгжүүлж байгаа хүн ам зүйн бодлогыг аймаг орон нутгаар хэрэгжүүлж ажиллаж байгаа. Өвөрхангай аймагт хүүхдийн байгууллага анх пионерын товчоноос үүсэлтэй гэж үздэг. 1991 оноос хүүхдийн төлөө төв, 1997-оос 2000 онд нийгмийн хөгжил хамгааллын хэлтэс, 2008-аас 2012 онд хүүхдийн төлөө хэлтэс, 2012 оноос хүүхэд гэр бүлийн хөгжлийн хэлтэс, 2016 оноос гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар нэртэйгээр гэр бүл хүүхэд залуучуудын талаарх хууль тогтоомжийн хэрэгжилтийг ханган ажиллаж байгаа юм а. Тус газар нь гэр бүл хүүхэд залуучуудын асуудлаарх үйл ажиллагааны тогтолцоог бэхжүүлэх, хүүхдийн эрхийг хангах, хөгжил оролцоог дэмжих, энэ чиглэлээр их төрийн бодлогыг орон нутагт хэрэгжүүлдэг бөгөөд төрийн захиргааны 6 албаа хаагч, залуучуудын хөгжлийн төвийн 3, төрийн үйлчлэгээний 6, туслах болон үйлчлэгээний ажилтан 6, сумдын засаг даргын 5-ын газрын гэр бүл хүүхэд залуучуудын асуудал хариуцсан мэргэжилтэн 19 гээд нийт 40 хүний бүрэлдэхүүнтэйгээр төрийн үйлчлэгээг хөргөн ажиллаж байна. Тус байгууллага нь 19 суманда салбарын асуудал хариуцсан мэргэжилтэн байдгаараа бусад аймагуудаас онцлогтой юм. Өвөрхангай аймаг нь 115 мянган хүн амтай. Хүн амын тоогоороо улсдаа 2 дугаарт ордог томоохон аймаг. Аймгийн хэмжээнд 2017 оны жилийн эцсийн байдлаар нийт хүн амын 37% буюу 42912 нь 0-18 насны хүүхдүүд байна. Хүүхдүүдийн боловсролын байгууллагт хамрагдалтын хувьд авч үзвэл 2017-оос 2018 оны хичээлийн жилд ерөнхий боловсролын 30 сургуульд 21517 хүүхэд суралцж, хамран сургалт 94%-тай байгаа бол цэцэрлэгт 2-5 насны 10890 хүүхэд хамрагдахаас 9076 хүүхэд хамрагдан сургуулийн өмнөх боловсролт хамрагдалт 83.3%-тай, хүүхэд харах үйлчилгээнд аймгийн хэмжээнд 2-5 насны нийт 230 хүүхэд тус хамрагдаж байна. За Өвөрхангай аймгийн хэмжээнд ерөнхий боловсролын 30 сургууль, сургуулийн өмнөх боловсролын 42 байгууллага үйл ажиллагаагаа явуулж байна. Ерөнхий боловсролын сургуульд хамрагдалт маань 95.6%-тай, сургуулийн өмнөх боловсролд хамрагдалт маань 86.3%-тайгаар явж байна. За бид нэр боловсрол соёлын шинжилх ухаан спортын яамнаас зарласан тухайн хичээлийн жилийн зорилтын хүрээнд 3 бодлогын зорилтын хүрээнд 18 үйл ажиллагааг хэрэгжүүлэхээр хичээлийн жилийн зорилтоо тодорхойлоод явж байна. За манай Өвөрхангай аймгийн хувьд эсэлтийн ерхий шалгалтын хэмжээс тоноогоор улсын хэмжээнд сүүлийн 15 жил эхний байруудад орж байгаа. Өнгөрсөн хичээлийн жил гэхэд улсдаа 2 дугаар байрт орж явсан. Ер нь математикийн сургалтаараа улсын хэмжээнд хүлээн зөвшөөрөлтөөр түвшинд явж байгаа. За энд голлох байр суурийг бол Өвөрхангай аймгийн 10 ихээр сумын нутаг дэвсгэрт байрлах мэргэц цогцлбор сургууль, мөн хар горин сумын математикийн гүнзгийрүүлсэн сургалттай сургуулийн хүүхдүүд маань улсын дунджаас байнга дээгүр оноо авч явж байгаа. Өвөрхангай аймагт хүүхдүүд боловсролын байгууллагт хамрагдалт харьцангуй сайн үзүүлэлттэй байна. Аймгийн хэмжээнд сурлаг хөдөлмөр, авиас чадвараараа амжилт гарган яваа хүүхдүүд ч маш олон байгаа юм.
Гэхдээ хүүхдийн тулгамдсан асуудал тодорхой хэмжээнд байгаа учраас анхаарч хийж хэрэгжүүлэх шаардлагатай олон ажил тэдэнд байна. Аймгийн хэмжээнд 2017 онд осол гэмтэлд 60 хүүхэд өртжээ. Харин хүүхэд оролцсон гэмт хэргийн тоо өнгөрсөн оноос буурсан үзүүлэлттэй боловч хохирогч хүүхдийн тоо нэмэгдэж энэ онд 54 болж өссөн байгаа тул хүүхдийг гэмт хэргийн хохирогч болохоос урьдчилан сэргийлэх ажлыг эрчимжүүлэх шаардлага байгааг харуулж байна. Тэгэхээр Өвөрхангай аймаг маань бол 130 мянган хүн амтай бас томоохон аймагуудын нэг. Үүнийг дагаад одоо бас хүүхдийн гэмтэрэг нэлээд төвийн эзэлдэг. Тэр энэ хүүхдийн гэмтэргийг бууруулах чиглэлээр бол цагдаагийн байгууллага гэмтрээс урьдчилан сэргийлэх ажлын нэгэн хэсэг болгож одоо бас ажиллаж байна. Тэгэхээр энэ ажлын хүрээнд сургууль, боловсролын газартайгаа хамтраад нэлээд олон зүйлийг хийж байгаа. Энийг одоо дагнж хариуцсан ахлах байцаагч ажиллаж байна. Тэгэхээр энэ чиглэлээр бол одоо бас сүүлийн 2 жил дараалан үр дүн гаргаж байгаа ийм аймаг үл ялч одоо бас Өвөрхангай аймаг байгаамаа. Одоо өнгөрсөн оны мөн үетэй харьцуулаад үзэхэд хүүхдийн гэмтрэг 42.5%-аар буурчихсан ингэ явж байгаа. Бид нар энэ ажлын сайн үзүүлэлтээ одоо бас барьж явах юм бодлого барайл гэмтрээс урьдчилан сэргийлэх ажлыг нэлээд төлхөө хүүхдүүд тандуулж хийж байна. Тэгээ ер нь хүүхэд гэдэг нь нөгөө гэр бүлийг тодорхойлогч хамгийн том субъект учраас тухайн одоо гэр бүлийн орчноос их юм хамаарч байна л да. Өөрөөр хэлэх юм бол амжиргааны төвшин, ажилгүй үйл, архитэлт гэдэг юмны доор дандаа хүүхдүүд хохирч явдаг юмнууд байгаа. Тэгэхээр гэр бүл хэдий одоо тийм ээ доктортой байна. Төдий хэмжээнд хүүхдүүдийн одоо бас хүмүүжил за тэр гэмтрэгт өртөх, хохирох ийм юм нь одоо хамааралтай болж явагддаг. Тийм учраас хүүхдүүдийг одоо хамгаална, хайрлна гэвэл гэр бүлд нөлөөллийн одоо тодорхой ажлуудыг хийх ёстой. Тэгэхээр гэр бүлийн хүчирхээлтэй холбоотой одоо хүүхдүүдийн эрх ашиг хохирдог юмнууд нэлээдгүй байдаг. Тийм учраас энийг багасгахын тулд Өвөрхангай аймаг архитектурын Өвөрхангайг хөтөлбөр хэрэгжүүлж байна. Аюулгүй иргэн амар тайван гэдэг хөтөлбөр хэрэгжүүлж байна. Тэгэхээр энэ хоёр хөтөлбөр дотор хоёуланд нь одоо энэ хүүхдийн гэмтргийг хэрхэн яаж бууруулах уу, гэр бүлийн хүчирхийллийг яаж багасгах уу, энэ чиглэлээр одоо бодлогын чанартай ямар ажил арга хэмжээнүүдийг төрийн болон төрийн бус байгууллага иргэдтэйгээ хамтарч хийх вэ гэдэг ийм чиглэлээр нэлээдгүй ажлуудыг төлөвлөсөн байгаа. Энэ маань бол одоо бас биелэлээ болоод эхэлсэн. Тэгэхээр энэ ажлыг хүрээнд одоо юу гэдэг юм одоо хонхны баяр сургууль төгсөлтийн баяр гэдэг ингээд тэмдэглээ явьж байгаа. Энэ цаг хугацаанд нь сургуульд нь мэдээлэл шаардлага өгөх. Тэгээ сургуулийн одоо багш тухайн сурагчтай хамтарч тодорхой ажлуудыг хийх, зохион байгуулах нэг ийм төрлийн юмнууд. За нөгөө талаараа хүүхдүүд өөрсөндөө одоо нөлөөлөх нөлөөллийг бид нар нэлээд сайн одоо бас төлхөө тавьж байна л да. Тэр хүүхдүүд маань өөрснөө одоо хүүхдийн орчин гэдэг үл тийм нэг бас томчууд орж болохооргүй гэдэг юм уу бас тийм орчин байна шүү дээ сургуулийн орчинд бол тийм ээ. Тэгэл гэр бүл сургууль гэдэг ийм орчин байна. Тийм учраас тэр хүүхдүүдэд нөлөөлж болохоор бол өөрсдөр нь бие биенээр нь нөлөөллийн арга хэмжээнүүд байж байгаа. Тэгэхээр одоо энэ хүүхдүүд нөлөөлдөг энэ одоо бүлэг энэ хүүхдүүдийг одоо бас дэмжих энэ чиглэлд нь одоо сургалт зохион байгуулах, уралдаан тэмцээн зохион байгуулах ийм юмыг бол гэмтрээс урьдчилан сэргийлэх ажлын өрөөнд нэлээ зохион байгуулж хийж байгаа. Энэ чиглэлээр бол одоо манай аймаг л нэлээд тийм туршлагатай хөвчгсөн аймагуудын нэг байж байгаа. Аймгийн засаг даргын 2017 оны А495 дугаар захирамжаар байгуулагдсан үе тэнгийнхний дарамтыг бууруулах, хүчирхийллээс урьдчилан сэргийлэх ажлын хэсгийнхэн өсвөр насны 618 хүүхдээс авсан судалгааны дүгнэлтээр эцэг эхийн халуун дулаан хайр халамж дутмаг, хараа хяналтсуул, гэр бүлийн гишүүдийн сөрөг зан үйл, үе тэнгийнхний дарамт хүчирхийлэл, өсвөр үеийнхний дундах хорт суршил, PC тоглоом, цахим орчимдох зүү бус харилцаа зэрэг сөрөг хүчин зүйлсүүд хүүхдийн хүмүүжил төлөвшөлт сөргөөр нөлөөлж байгааг тогтоосон байна. Иймд хүүхдүүдэд тулгамдсан энэ асуудлууд руу Өвөрхангай аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар гол анхаарлаа хандуулан ажиллаж байна.
үеийнгийн дарамт тий. За мөн адил одоо нөгөө PC тоглоом дондох ч юм уу. За нөгөө гэр бүлийн хүчирхийлэл аав ээжтэй дарамтлуулах тий. Одоо гэр бүлийн хүчирхийлэл ийм юмнууд бол илүү давмгай явж байгаа. За тэр хүүхдүүдэд бид нэр зүгээр одоо хэрвээ одоо тэр хүүхд үйлчлэгээ аваад өөрөө би ингээд сэтгэл зүйн үйлчлэгээ авъя. Ингээд одоо би энэ үйлчлэгэнд ингээд тий тасралтгүй яваад байна гэж бол бид нэр бол сэтгэл заслын үйлчлэгийг бол цааш нь одоо шатаратаагаар бол үйлчлэгээ үзүүлж ажиллаж байгаа. Мөн сэтгэл заслын үйлчлэгний хажуугаар хууль зүйн үйлчлэгээ, за мөн нийгмийн хүнсрэх үйлчлэгээ гэх мэтчлэг үйлчлэгнүүд бол үзүүлж ажиллаж байгаа. Тэгээ ихэнх хүүхдүүд бол одоо юу гэдэг нь гэр бүлийн хүчирхийлэлд одоо өртсөн аав намайг ингээд зодоод байдаг, архиугаад ингээд дарамтлаад байдаг гэх мэтчлэн ийм байдлаар бол төлхөө хандж ирдэг. За тэрэн дээр бид нар болохоор одоо юу гэдэг нь нөхцөл байдлын үнэлгээг нь хийгээд за гэр бүлийн хэрэгцээг нь судлаад за хэрэгцээг нь судаад гараад ирэнгүүт энэ хүүхдэд нөгөө боловсролын үйлчлэгээ шаардлагатай байна уу? Халамжийн үйлчлэгээ шаардлагатай байна уу? Эрүүл мэндийн үйлчлэгээ юм уу? Аль эсвэл холбон жуулчлах сэтгэл зүй, хууль зүйн үйлчлэгээд нь шаардлагатай байна уу гэдгийг нэн тэргүнд хэрэгцээг нь судлаа гаргаад ирдэг. За тэрнээс хамгийн ихэнд бид нэр нэн тэргүнд хэрэгцээ шаардлагатай байгаа үйлчлэгийг нь үзүүлээд байна. Өвөрхангай аймгийн хүүхдүүдийн өмнө бас нэлээд олон толгомцсон асуудлууд байгаа. За тэдгээрийн нэг нь бол одоо юу гэдгийг хүүхдийн хүмүүжил төлөвшлийн асуудлыг Өвөрхангай аймагч гэхгүй ер нь бол зөвхөн улсын хэмжээнд бол бас их яригдж байгаа. Тэгээ үүнтэй уялдаа холбоотойгоор хүүхдийн хүмүүжил төлөвшил буюу нөгөө хүндэтгэл, бие бинийгээ хайрлах, цаашлаад нийгмийн нөгөө нэг эд хөрөнгө нийгмийн харилцаанд оролцохдоо бас хүндэтгтэй харилцах хэрэгцээ шаардлага бол байгаад байна. Тэгээ яг энэ хүүхдийн хүмүүжил төлөвшил өөрөө яг хаанаас болоод одоо ингэ доголдоод байна. Цаашлаад энэ зүйлийг яаж одоо бид нэр өөрөө эерэг зөв болгох вэ гэдэг асуудал гарч ирж байгаа. Тэгээ үүнтэй уялдаа холбоотойгоор бид нар бол нэг хоёр орчныг бол тодорхойлж үзээд байгаа. Нэгдүгээрт нь бол өөрөө яг хүүхдийн хүмүүжил төлөвшлийн анхдагч орчин бол гэр бүл байдаг. Тийм учраас гэр бүл буюу аав ээжүүдийг бид нэг эерэг зан үйлдэл өөрөө сурах хэрэгцээ шаардлага бол зайлшгүй гарч байгаа. За хоёрдугаарт нь бол хүүхэд орон дийлэх цагаан бас хоногийн 24 цагийн 3-1-ийг шахуу баг боловсролын байгууллагын өөрийн орчинд өнгөрдөг учраас боловсролын байгууллагын ажилтаа холбоо агч гэсэн хоёр том субъект рүү бид нэр хүүхд хүмүүжүүлэх эерэг арга гэсэн юм сургагч багш бэлтгэх сургалтыг зохион байгуул 100 ч хүнийг бол хамруулсан. Эдгээр улс маань болохоор нийт одоо сумынхаа хүн амын 40% бол хурж одоо энэ талаарх мэдээлэл өгнө. Тэгээ сургалтын бас агуулга маань өөрөө их онцлогтой. Сургалтын агуулга маань харьцангуй Монгол хүүхдийн хүмүүжил төлөвшөж цаашлаад нас бие сэтгүүн онцлогт нь тохирсон байдлаар олгогдож байгаа учраас ер нь энэ сургалтаар дамжуулаад эхний ээлжинд ямар ч гэсэн хүүхдийг өөрөө яагаад эерэг аргаар хүмүүжүүлэх хэрэгцээ шаардлага болоод байгаа юм бэ гэдэг талаар ойлголтыг иргэд олон нийтэд өгөх гол зорилго маань бол эхнээсээ биелэгдэж явж байна. Бид бүхэн энэ одоо ажлынхаа үйл явцын дагуу бол сумдараа бол тойрч байгаа. Цаашлаад бол энэ сургагч багшийнхаа сургалтууд дээр бол хяналт тавьж байгаа. Ард иргэдээс бол санал асуулт авж байгаа. Энэ сургалт маань харьцангуй бас бол бусдын одоо нэгээс нийцсэн байдлаар энэ зан үйлийн өөрчлөх хэрэгцээ шаардлага байгаа юм байна шүү. Бид нар уламжлал дээр тулгуурлаад гэсэн ийм бол одоо асуудлууд бол гарч ирж байгаагаар онцлогтой нэг юм зүйл байна. Гэр бүлийн орчинд бол бас хүүхдээ эрх зөрчигдөх тохиолдол бас зөндөө байдаг. Тийм ээ. Одоо хүүхдийн дэрэгт арх сохтур болох хундаа хэргэлдэг ч юм уу. Одоо хүүхдүүд бас хичээл намаа давтах боломжгүй, айцгүй, аюулгүй орчинд амьдрах боломжгүй тийм үед бол бас зөндөө байгаад. Энэ дэр одоо чиглэсэн ямар байна? Энэ дээр бол одоо сургалт нөлөөллийн үйл ажиллагаануудыг бас зөндөө явуулж байна. За манай аймгийн хувьд бол бас нэг брэнд гэж хэлж тооцогдохоор нэг ажил нь гэр бүлийн зөвлөлгч. За 2014 онд бол хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас гэр бүлийн хөгжлийг дэмжих жил болгож зарлаж ирсэн. Энэ хүрээнд бол манай газрын даргын тушаалаар гэр бүлийн зөвлөлийн ажиллах журмыг баталж Өвөрхангай аймгийн засаг даргын дэрэгдэх хэлт салбартууд болон сумдын төрийн бас байгууллагуудад бүгдэнд нь гэр бүлийн зөвлөл байгуулах чиглэл өгч энэ журмыг хургуулж ирсэн. За энэ 2018 онд энэ журмдаа бас жаахан нэмэлт өөрчлөлт оруулаад энийг бол сумдуудад хургуулсан. Эдгээр үзүүлэлт тоо баримтыг үндэслэн Өвөрхангай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас 2018 оныг хүүхдийн хөгжил хамгааллын жил болгон зарласан байна. Энэхүү зорилттой жилийнхээ хүрээнд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, засаг дарга, төрийн байгууллагуудын бүхий л үйл ажиллагаа нь хүүхдийн хамгаалал хөгжилд чиглэгдэж байна. Тухайлбал хүүхдийн өмнө үүрэг хүлээгчдийн зөвлөгөөнийг зохион байгуулж, салбаруудын хамтын ажиллагааны өнөөгийн байдал ямар байгаа, цаашид хэрхэн хамтран үр дүнтэй ажиллах талаар харилцсан асуудлаа ярилцаж, хамтын ажиллагааны чиглэлээ тодорхойлжээ. Мөн аймгийн эцэг эхийн анх дугаар зөвлөгөөнийг зохион байгуулж, хүүхэд өсвөр үеийнхнийг гэмт хэрэг зөрчилд холбогдохоос урьдчилан сэргийлэх, хорд зуршлаас татгалзах, захим хэрэглээний зохистой хэрэглээг бий болгох,
хүүхдээ сонсч харилцан ярилцах зэрэг эцэг эхийн үүрэг хариуцлагыг нэмэгдүүлэх чиглэлээр 3 салбарт хилэлцүүлэг зохион байгуулж эцэг эхчүүд олон нийтэд хандсан зөвлөмж гарган олон нийтэд уриалга гаргажээ. За 2018 он бол онцлог жил Өвөрхангай аймгийн хувьд. За Өвөрхангай аймгийн иргэдийн хурлаас 2018 оныг хүүхдийн хөгжил хамгааллын жил болгон зарласан. За энэ жилийн хүрээнд хүүхэд багцууд руу чиглэсэн нэлээд олон ажлууд хийж байгаа. За энэний хамгийн гол ажлууд бол ер нь хүүхдийн хамгааллын чиглэл рүү. Бид нар бол өмнө нь зөвхөн хүүхдүүдийг хөгжлийн чиглэл рүү анхаарч байсан. Сурлагт нь их анхаарч байсан. Урлагийн спортын арга хэмжээнүүдийг анхаарч байсан. За гэсэн хэдий боловч ер нь бол хүүхдийн эрүүл мэнд, за мөн хүүхдийн гэмт хэрэгт холбогдох асуудлууд, за насан туршийн хүүхдийн жирэмслэлийн асуудлууд маш олон ноцтой асуудлууд байсан учраас энэ асуудлыг шийдэх зорилгоор жилийн ажлыг зохион байгуулсан. За жилийн ажлын хүрээнд бид нар 12 хотод хүүхдийн ордон ашиглалтанд оруулна. За хүүхдийн номын сан ашиглалтанд оруулна. За хүүхдүүд чөлөө цагаан зөв боловсон өнгөрөх 5 спорт зал ашиглалтанд оруулна. За хүүхдүүд мөн чөлөө цагаан зөв боловсон өнгөрөх цэцэрлэгт хүрээлэн ундаг дугуйн зам бүхий цэцэрлэгт хүрээлэн ашиглалтанд оруулах юм. За ингэснээр хүүхдүүд ямар ч гэсэн чөлөө цагаан зөв боловсон өнгөрөх ийм боломжийг нээнэ. За нөгөө талаас бүх сургуулийн хүүхдүүдийг эрүүл мэндийн үйлчилгээг хамруулж байна. За мөн анги болгоны дунд уралдаан зарлаж хүүхдүүд маань өөрсдөө санаачилж энэ сошиал орчинд хичээл дээр тэр сошиал орчинд орон зайг үүсгэхгүй байх анги болох өдөөгнүүдийг өрнүүлж байна. За анги танхимаа тогтчуулах. За мөн ангийнхаа хүүхдүүдэд туслахаа энүүд маш олон аянууд явж байгаа. За энэ болгоны үр дүнд бол энэ хүүхдийн хөгжил хамгааллын чиглэлээр нэлээд зоригтой ахиц гарна гэж бодож байгаа. Суун 30 гаруй хүүхдэд ондог дугуй гардуулах арга хэмжээ энэхүү сайхан баярын өглөө энэ цаг мөчтөр эглэхэд ийхүү бэлэн болсон байна. Аймгийн иргэдийн хурлаас жил болгон аймаг ордгийн тулгамж байгаа асуудлуудыг зорилтын жил болгон зарладаг. Бид нар 2017 оны ахмадаа дээдлэх жил болгон зарлаж ахмад руугаа чиглэсэн олон арга хэмжээ зохион байгуулсан. 2018 оны хүүхдийн хөгжил хамгааллыг дэмжих юм зорилтын жил болгон зарласан. Яг тэр сүүлийн үед бас хүүхдүүдийн төлөвшил, хүмүүжил, боловсрол, эрүүл мэнд мөн бас хүүхдэд гэмт хэргийн хохирогч болох тийм ээ гэмт хэрэг төртөх ийм явдал бол үнэхээр нийгмийн сэтгэл хөдлөлөөс асуудал болж байгаа. Тэгэхээр энэ лүү төрийн байгууллагуудын анхаарлыг бас чиглүүлье, бодлогоо чиглүүлье, нийт эцэгчүүдийн анхаарлыг хандуулъя. Хүүхдүүд өөрсдөө Монгол орны маань ирээд бид бүгд хойд ирээд учраас хүүхдүүдийн маань төлөвшил, хүмүүжил, эрүүл мэнд бүх зүйл бол хамгийн анхны анхаарч байгаа асуудал юм аа гэдэг ийм байдлаар зорилтын жил болгон зарласан. Хэдхэн хоногийн өмнө олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр буюу хүүхдийн баяр болж өнгөрсөн. 2018 оныг хүүхдийн хөгжил хамгааллын жил болгон зарласан Өвөрхангай аймгийн хувьд хүүхдийн баярын энэ өдрийг нэлээд онцлогтойгоор тэмдэглэн өнгөрүүлсэн юм. Өвөрхангай аймаг бол маш урлаг спорт, за мөн улсын төрөлцсөн бүх төрлийн олимпиадад бол өнөөдөр шилдэг нийт 400 гаруй хүүхэд өнөөдөр эхний 5 байранд орсон байна. Энэ дотроос онцлоод бид нар 37 хүүхдэд өнөөдөр засаг даргын тусгай дэлгэн бэлэг гартуулж байна. Ер нь бол эцэг эхчүүд, багш сургаан хүмүүжүүлэгч тэгээд бол үнэхээр хүүхдэдтэй ажиллаж чадах юм бол өнөөдөр хүүхдүүд авьяас байна гэж харж байгаа. Тэр хүүхдүүдэд алдаршуулж гаргахын тулд бид нар бүх төрлүүдээр нь сургууль мөн цэцэрлэг тийм ээ ерөнхий боловсролын сургуулиудын ангид ирсэн багш нараа за мөн эцэгхийн зөвлөлүүд бол энэ хүүхдүүдээр бахарх юм үйл ажиллагаа хийж байгаа.
Арвахэр хотын төв талбай болох Аюу шатрын талбайд бүтэн өдрийн турш зохион байгуулагдсан баярын арга хэмжээ өглөөний 10 цагаас эхэлж хүрэлцэн ирсэн хүүхэд багчууд эцэг эхчүүдэд зориулсан урлагийн тоглолт тоглогдож олон улс төв дэлхийд амжилт гаргасан шилдэг хүүхдүүдийг алдаршуулан шагнал гартууллаа. Өвөрхангай аймаг өнгөрсөн хугацаанд хүүхдийн боловсрол, урлаг соёл хөгжилд ихээхэн анхаарч байсны үр дүнд аймаг орон нутгийнхаа төдийгүй улс их орныхоо нэрийг дэлхийд гаргасан олон хүүхдүүдийг хөгжүүлж чаджээ. Намайг Мондотрийн авирмэд гэдэг. Би өсвөрийн тахикондогийн Азийн аврал сургалт тэмцээнд алтан медаль авч Нүүмбэр эзэлсэн. Тахикондогоор одоо хэдэн жил хичээлж? Би одоо 4 жил хичээлж байна. Тахикондогоор хичээлийг саналыг хэн тавьсан бэ? Манай найзууд байсан. Гэрийнхэн болон сургуулиас ангийн багш хамт олноос хэр дэмждэг вэ? Маш их дэмждэг. Аав дэмждэг. Хаалтын зарлага мөрөдөлч юу? Дэлхийн аврал, олимпийн аврал. Миний ерөнхий улс төслийн дөрөвдүгээр сургуулийн ажрууд ихтэй 12 банкны зурагч Өдөржин санжаа болсон байна. Би энэхүү олимпиадад соёлын улсын анх дугаар олимпиадад соёл урлагийн сургууль, их Монгол сан соёлын улс сургуулиудад зохион байгуулагдсан соёлын улсын анх дугаар 9 олимпиадад битээ. Ер нь ямар одоо энэ ерөнхийдөө улсын олимпиадад төрүүлэхийн тулд 3 шаттайгаар өрсөлдсөн. Нэг тэглээд сургууль дээрээ 4-р сургууль дээр өрсөлдөөд шалгарч гарч ирээд тэгээд аймагтаа өрсөлдөөд тэгээд улстай үзээд төрүүлсэн байгаа. Чамд одоо энэ амжилт гаргахад одоо хэн тусалж дэмжиж нөлөөлөв? Мэдээж миний ард талд үнэхээр бат бие зогсчод аав ээж, миний хайртай дотны ах, эгч дүү манай алтан цэг миний дүү сайн баяр маш их тусалдаг. Тэгээд миний энэ олимпиадад бэлдүүлж өгсөн манай ерөнхий 4-р сургуулийн түүх нийгэм ухааны багш Батол төгш маань маш их тусалсан. Батол төгштэй энэ төсрөнд маш их баярлалаа гэж хэлье. 6 дугаар сарын 1-ний их хурсын баярын өдөр хэмээн монголчууд бид эхчүүддээ, ээжүүддээ мөн хүндэтгэл үзүүлж баярлуулдаг. Энэ утгаараа их хурсын баярын өдрөөр 85 ээжэд алдарт эхийн одонг аймгийн удирдлагууд гардуул өглөө. Үр хүүхдээ өсгөн хүмүүжүүлэх нь улс их орондоо оруулж байгаа хамгийн том хувь нэмэр гэдгийг нутгийн удирдлагууд илэрхийлээд алдарт ээжүүдэд хүндэтгэл үзүүлсэн юм а. Мөн их хурсын баярын энэ бэлэг тэмбэрлэлтэй сайхан өдөр амарчсан эхчүүдэд болон Монгол улсын шинэхэн ирээдүй няраа бяцхан үрсэд аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газраас хүндэтгэл үзүүлж гарын бэлэг гардуулсан юм а. Үүний дараа Арвахэр хотын нэгэн гэр бүлд маш сайхан үйл явдал тохиоллоо. Өвөрхангай аймгийн Арвахэр хотын 5 дугаар багт өдгөө 30 настай хэдий ч 7 хүүхэдтэй залуу гэр бүл өнөр өтгөн сайхан амьдардаг юм байна. Аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газраас санаачилсан сайн үйлсийн аяны хүрээнд Өвөрхангай аймагт үйл ажиллагаа явуулдаг хангамж өргөө компани зүгээс энэ гэр бүлд нэг өрөө байр бэлгэлсэн юм. 30 настай цэл залуухан хэдий ч Монголын мянган залуу гэр бүлүүдэд үлгэр дүүрэлэл болж улс их орны ирээдүй болсон 7 хүүхдийг эрүүл саруул өсгөн хүмүүжүүлж байгаа тэднэр Өвөрхангай аймгийн иргэд бахархаж байлаа. Энэ төрөлцөн ирсэн нэг Өвөрхангайчуудын нэрийн өмнөөс халуун баяр хүргэе. Баяр хүргэе. Сэтгэл маш их хөдлөж байна. Тэгээд би маш өнөөдөр үнэхээр их хурсын баяр ээжүүдийн өдөр би ааваа маш их санаж байна. Миний аав дандаа тэгж хэлдэг байсан. Миний хүүхдүүдээ аав ээж хоёр нь өсгөөд өгөө. Миний хүүхд гаргаалаагаар аав ээж хоёр нь өнгөрөөд өгөхөд чамд хүүхд харж хүн олдохгүй шүү гэж дааман цагтаг байсан. Би ааваа өнгөрөхөд 4 хүүхэдтэй байсан. Ааваас ааш би 3 хүүд өрөөс. Би ааваа захиасыг би энэ өнөөдөр та бүхэндээ үнэхээр баярлалаа. Би аавгаа маш их санаж байна. Тэгээд энэ Батгуу дарагтай болон хүүхэд хөгжлийн төвөндөө болон баярсан талхснаа илэрхийлье. Хандаа гэдэг хүүхдүүд дандаа мэдлэгээд шүү дээ. 7 хүүхэдтэй болон хандаа хайртай шүү гэж хэлье.
Өвөрхангай аймгийн их хурлын баярын арга хэмжээ энхүү олон хүүхэд багчууд эцэг эхчүүдийг баярлуулсан үйл ажиллагаагаар дүүрэн байлаа. Харин оройн 20 цагаас хамгийн чухал арга хэмжээ болох инээмсэглэл 1000 хүүхдийн найрал дууны арга хэмжээ эхэлсэн юм. Хамгийн чухал гэж хэлсний учир юу гэвэл энэхүү арга хэмжээнд Өвөрхангай аймгийн 1000 хүүхдийг оролцуулсан найрал дуу дуулагдахаас гадна аймгийн хүүхэд багчууд урлагийн бүхий л төрөлд хэрэг суралцаж авьяас чадвараа хөгжүүлсэнийг харуулах урлагийн тоглолтууд тоглогдож хүүхдүүдийн баяр дээр баяр нэвсэн юм а. Урлаг соёл хүүхдийг зөв хүн болгож хүмүүжүүлж төлөвшүүлдэг. Зөв хүн болж төлөвшсөн урлаг соёлд хайртай хүүхэд бусдыг хүндэтгэж хайрлах сэтгэлтэй болтгоо. Ийм ч учраас хүүхдийн өмнө тулгамдсан олон асуудлуудаас хүүхдийг урьдчилан сэргийлэх, тэднийг сайн сайхан амьдрахад нь тусалдаг гэж хэлж болно. За Өвөрхангай аймаг 2018 оны хүүхдийн хөгжил хамгааллын зорилтжил болгон зарласан. За энэхүү зорилтжилийн хүрээнд манай аймгийн 1-р сургуулийн отхон дулаан багшийн санаачлагаар инээмсэглэл 1000 урлагийн их наадмыг одоо өнөөдөр зохион байгуулж байна. Хаширдан. Хэд настай? 11. Ямар дуу дуртай? Монгол дуу. Багаан зам тэгээд уртын дундаа бид хайртай хүүхдийн дуу дуртай. Манай ерөнхий боловсролын 1-р сургуулийн багш отхон дулаан. Багштай хайртай юм уу? Хайртай. За найзуудаа хүүхдийн баярыг мэдлэгээ төсвөлж. Их хурлын баяраар баярлж байгаа бүх найзуудаа энэ өдрийн баярын мэндийг хүргэе. Намайг гомцсон үед өргөл тусалд дэмждэг найзуудаа баярлж явдаг шүү. Баярын мэнд хүргэе. Манай аймаг ер нь эртнээсээ тийм соёл урлагийн гарамгай авьяаснуудын өлгийн нутаг. Тэр ч утгаараа манай аймгийн хүүхэд багчуудын авьяас бол улс үндэсний хэмжээнд, олон улсын хэмжээнд сураадах алдартай юм авьяаслаг хүүхдүүдтэй. Тэгээд орон нутгийнхаа хүүхэд багчуудын одоо авьяасыг хөгжүүлэхэд өөрийнхөө мэдлэг боловсролыг одоо зориулан 20 жил ажиллаж байна. Тэгээд хүүхдийн найрал дууны арга хэмжээ 2012 оноос эхлэн аймгийн хэмжээнд уралдаан хэлбэрээр зохион байгуулагдж байгаа. Тэгээ энэ үеэс л эхлээл олон хоолын урлагийг Өвөрхангай аймагт түгээн дэлгэрүүлсэн гэсэн чин хүсэл байсан. Тэгээ энэ жил 2018 он маань хүүхдийн хөгжил хамгааллыг сайжруулах жил байгаа учраас энэ жилийн хүрээнд 1000 хүүхдийн найрал дууны арга хэмжээг зохион байгуулъя гэдэг санал санаачлагыг гарган сургуулийнхаа захиргаа аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар, боловсрол соёлын урлагийн газруудад ингээд уламжилж тэгээд тухайн байгууллагууд маань дэмжиж аймгийн хэмжээнд энэ арга хэмжээ зохион байгуулагдаж өнөөдөр үйл ажиллагаа маань амжилттай сайхан явагдаж байгаад туйлаас их баяртай байна. Соёл урлаг боловсролоор хүүхдийг хөгжүүлэх нь тэднийг зөв хүн болгож хүмүүжүүлж төлөвшүүлж улс орны ирээдүйг авч явах иргэн болгодог гэдгийг Өвөрхангай аймгийнхан үлгэрлэн харуулж байна. Хүүхэд бол бидний ирээдүй, бидний үргэлжлэл, бидний аз жаргал юм. Ийм ч учраас хүүхдийн төлөө төрийн бодлогоо чиглүүлж, тэднийг сонсож, тэднийг хайрлан хамгаалах нь бид улс орны ирээдүгээ гэрэлтэй болгож байна гэсэн үг. Хүүхдийн сайн сайхны төлөө төр иргэн, эцэг эх бүр чухал үүрэг хүлээсэн гэдгээ үргэлж санаж явах хэрэгтэй.